Сайн уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ хэлтгэлийн хүрээнд квадрат тэнцвэрлэл бишиг графикийн аргаар бодох ээлжит хичээл геогебра хэрэглэгдгүүнийг ашиглах нь гэсэн сэдвээр ярих болно. За, хэлтгэлийн агуулгын болохоор танилцуулга, тулгамдсан асуудал, шийдвэрлэх арга зам, ээлжит хичээлийн төлөвлөгөө, геогебра хэрэглэгдгүүн, дүгнэлт гэсэн энэхүү дарааллаар явна. За, манай багийг удирдсан багш болохоор МЭС-ийн математикийн тэнхим багш доктор Д. Түмэнбаяр багш маань байна. За, манай багийн танилцуулга. За, энэ намрын илэрхийлбэл байгаль эхлэлцээ ахлах сургуульд дадлагт гарахад квадрат тэнцэтгэл бишиг графикийн аргаар бодох гэсэн сэдвэр хичээл заасан. Энэ сэдвийн хүрээнд сурагчдад ажлын хуудсыг ажиллахдаа багшийн чиглүүлэхийн дагуу тасгалуудыг хийж сэргийн санах замаар мэдлэх, шинэ мэдлэгт хүрэхээр хичээлээ төлөвлөсөн. Энэ хичээлийн явцад гаргасан алдаа нь болохоор сурагчдаар бүтэн квадратыг ялгуулах, асуултаа оновчгүй асуух, олон график самбарт зурхад багтаагүй, тэгээд самбарт эрэг графика дэлгэц зурсан, дүнлэлтээ оновчгүй гаргасан зэргээс шалтгаалan сурагчдын танин мэдэхүйн процессд хүрч чадаагүй хичээл болсон гэж дүгнэсэн байгаа. За, энэ хичээлийн төлөвлөлтийг геогебра ашиглан сайжруулснаа та бүхэнд харуулъя. За, энэ хичээлийн зорилго нь болохоор квадрат тэнцэтгэл бишиг графикийн аргаар бодож сурах вэ. Тэгээд сургалтын арга нь болохоор ээлжит хичээлийн төлөвлөлтийг ухагтхан хөгжүүлэх дизайн дээр тодорхойлон хийсэн ба сурагчдын танин мэдэх үйл ажиллагааны тодорхойгоос ерөнхийдөө чиглэлэн сурагчдын шинжлэн судлах үйл ажиллагааг асуултуудын дагуу хилцүүлэг өрнүүлэх замаар биш замаар багш үдиртэн чиглүүлнэ. За, хичээлийн үйлөгц нь болохоор бэлтгэлгүй сэргийн санах сэтэлжүүл, тэгээд өмнөх мэдлэг дээр тулгуурлан шинэ асуудал шийдвэрлэх. За, ажлын хуудас нэгийг сурагч бүрт таран өгөх ба багш чиглүүлэх асуултын дагуу сурагчдын танин мэдэх үйл ажиллагааг үдэрдэн. Тэгээд энэ хичээлийн зорилгыг хангах үз бодлогыг бодно. Энэ үе шат эхлэхэд самар төлөвлөлт зохион байгуулалт нь ажлын хуудас нэгтэй ижил бүтцтэй байх ба дуусахад сурагчдын хариултуудыг бичиж одоо энэ та бүхэнд харагдж байгаа энэ байдлаар самарт байх болно. За, энэ үйл ажиллагааны хэрэглэгдэхүүн нь болохоор за, энэ A x-ийн квадрат нэмэх нь B x-ийн нэмэх нь C гэсэн энэ функц байна. За, тэгээд эхний функц маань болохоор хасах 2x нэмэх нь 3x нэмэх нь 2 гэсэн функцийг ингээд коэффициентүүдийн тааруулаад ингээд ашиглаж болно. За, тэгээд энэ функц нь тгээс их үед энэ шитийн ол энэ завсарт шитийн олонлог нь байна. Тгээс бага үед энэ завсарт шитийн олонлог нь байна гэдгийг ингээд харуулад дүгнэлт гаргаж байгаа. За, дараагийнх нь үйл ажиллагаа нь болохоор тодорхой жишээн дээр бидэн ажиллам баттгах. За, ажлын хуудас 2-ыг сурагч бүр хийж гүйцэтгэх ба хийх явцад багш ажлын хуудсандх асуултууд болон ижил бүтцтэй асуултуудаа хилцүүлэг өрнүүлэх замаар сурагчдад харьцуулах, өөрийн алдааг ойлгох, өөрийн зөвийг батлан харуулах боломжоор хангаж тэднийг танин мэдэхүйн суралцсан үйл ажиллагааг үүсгэрнэ. Тэгээ энэ үе шатын төгсгөлд хэрэглэхүүн ашиглаж дүгнэлт хийж сурагчдад харьцуулах замаар өөрсдийн зөв буруу хариултуудыг ялган алдаагаа залруулна. За, энэ үйл ажиллагааны хэрэглэгдэхүүн нь болохоор одоо та бүхэнд энэ тарагдаж байна. X-ийн квадратаас сэтгэн 4-ийг хасхан 4x нэмдэг нь 3 гэсэн энэ хүү функцийг тгээс бага үед энэ завсарч хийдэй олонлог нь тгээс их үед энэ завсарч хийдэй олонлог нь гэх мэтчлэн 3 функц маань энд ингэж харагдаж байна. Эндээс муу айдл сурагчдад дүнэлт зөв буруугаа харж дүгнэлт гаргах болно. За, дараагийн үйл ажиллагаа болохоор ерөнхийлөх үйл ажиллагаа. За, ерөнхийлөх үйл ажиллагаа нь яах вэ гэхээр ажлын хуудас 3-ыг сурагч бүр хийн. Тэгээ ажлын хуудас 1 ба ажлын хуудас 2 ажилласны үр дүнд хурц болох гол дүгнэлтүүдийг гаргахын тулд дараах одоо та энэ асуултуудаар чиглүүлж сурагчдын үйл ажиллагааг өдөрнө. За, тэгээд энэ үйл ажиллагааны дараа геогебра хэрэглэгдэхүүн ашиглан дүгнэлт гаргах байгаа. За,
Энд хоёр функц өгөгдсөн байгаа. Эхний функц нь тгээс их үед шийдэл олонлогийн энд байна. Энэ завсар шийдэл олонлог нь байна. Тгээс хоёр дахь функц нь тгээс их үед энэ завсарт шийдэл олонлог нь байна гэдгийг ингэж харуулж байна. За тэгээ муу эдл тгээс бага үед харуулж болно. За эндээс сурагчид ерөнхий дүгнэлтийг эндээс сурагчдыг ерөнхий дүгнэлт хийлгүүлэхийн тулд ийм хэрэглэгдэхүүн бэлдсэн байгаа. За тэгээд дүгнэлт хийхээс гадна сурагчдын танин мэдэх үйл ажиллагааг үнэлэх зорилгоор ажлын хуудсуудыг хураа аван тэгээд эндээс анализ хийн. Тэгээд сурагчдын суралцах үйл ажиллагаанд хэрхэн дэмжлэг үзүүлэх гэх мэт тайлбаруудыг гаргах болно. За тэгээд дараа нь гэрийн даалгавар өгөөд хичээл манд дуусах байгаа. За энд та бүхэнд хэрэглэгдэхүүнүүдийг дүнгийн харуулсан байгаа. За тэгээд GeoGebra хэрэглэгдэхүүн ашигласнаар мэдээж цаг хинэн, тэгээд сурагчдын харах, мэдрэх, төсөөлөн бодох үйл ажиллагаа мөн анхаарлыг сайжруулна гэж дүгнсэн байгаа. За тэгээд анхаарал хандуулсанд баярлалаа.